Монгол хэл дээр бичигдсэн цахан ном ингээ герман хэлээр гарна гэдэг бол бидний хувьд бол нөхөр бахархал герман төгсөгчдийн хувьд. Герман дээр номоо гаргах гэсэн олон хүн байгаа шүү дээ. Германы дээр хөвлийн газар яагаад имцсэн гэхээр үнэхээр яг монгол хүн одоо монголын улс төрийн сэтгэлтэн энэ цаг үеийг өөрийнхөө өмцгөөс өнөөдөр ингэж гаргаж байгаа нь германчсан 30 жил ингээд бүх ард түмнээр ингээд өдөр тутмын бодож байгаа байхгүй юу хийв яав тийм ээ юун зүг байв юун буруу байв энэ одоо өнгөрсөн 30 жил өнөөдөр амжиж байгаа хүн болгоны хувьд шин түүх ихсэн цоошин орчин бий болсон гэхээр гайхамшигтай цаг үе байхгүй тэгээд энэ дээр бол манай тэрэгтэй бас ийм одоо германаар бид пионер гэж ярьдаг тийм ээ одоо анхдагчийн ийм том одоо санаачлаг ажлыг эхлүүлж байгаа энд бол маш их баяртай байна. Тэрэмштаг сайдын бичсэн Заг гэдэг ном бол улс төрийн өнцгөөс нь харах юм бол маш өөр мөц онцлогтой ном. Ер нь сүүлийн жилүүдэд ийм нийгмийн хөгжлийн янз бүрийн одоо бэрхшээлтэй болон давуу тал бүх юмыг ингэж олон талаас нь харсан. За бас тэгээд нийгмийн нэлээд тийм шүмжилтэйгээр одоо бодтойгоор харж үзсэн ном бол бас хэлбэг биш байсан. А Тэрүүч тав сайдын энэ бичсэн ном бол нэлээд тийм улс төрчийн зүгээс Монгол улсаа бүхлээр нь харахаас гадна гадагшаага дэлхийн дахины хөгжилтэй хаана нь бид нэр явна вэ? А ямар одоо төвшөнд нь одоо хүрээд байна вэ? Бидэнд ямар бэрхшээл байна вэ гэдгийг бүр том зургаар харах гэж оролдсон ийм одоо талаас нь бол сайн нам болсон гэж би бодож байгаа. Тий. За их баярлалаа. Ташрын дутхад зааг номын шинжилсэн хуулбарыг орос хэлээр орчуулах хэрэгцээ Монгол бичгээр хөрвүүлэн хэрэглэсэн байдаг. Түүнчлэн одоо уг номыг хятад солонгос хэлээр орчуулгыг хэвлэлтэн бэлтгэж байна. Хөтөлбөр олон мэдээлэлээр үргэлжлэнэ.